Булган аймгийн Баян агцсаманд суугаа Хангар сайхан бахархал хайр тайван Явдавада улсын нийслэл Улаанбаатар хотоос охин Пүрэвсүрэнгээс нь орчлон төрсөн онцгой баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэсэн хүндэтгэл дэлгээснийг нь зориулан аавд нь уламжлахаар хангар бахархал хайртай аав руу залгаж байна. Барь байн сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе, сайхан хаваржиж байна уу? Оо, сайхан аварч байна, сайхан аварч байна уу? Сайхан Нямдаваа гэж хүн байна уу? Байна. За, яриадахъя. Сайн сайн байна уу? Онцгой цавар Таргаа аятай хаварж байна уу та? За, Нямдаваа ах мөн үү? За, таньдаа өнөөдрийн энэ өлзийн өрөөлт өдрөөр орчлон хорвоод мэндэлсэн онцгой сайхан баяр хорвоо ертөнцөд ирсэн хосгүй эрхэм дүүрэн өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр халуун баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд минь мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Аа, хүн бод. За, тэгэлгүй яах вэ? Аав эм нүрд уран багтдаг, аминчилж хэлэх үг багтдаг аа. Аав эм нүрд хайр багтдаг, амьдрал дүүргэх шагнал байдаг шүү аав аа. Үргэлж охиныхоо төлөө байдагт, үргэлж халуун хайрын харамгүй өгч байдаг дохино нь танд баярлалаа танашгүй. Дэлбэрэл эрхэм бахархал аавдан энгүй их дэндүү ихээр хайртай юм шүү аав аа. Таныгаа уурлуулж гомдоож байсан бол уучлаарай. Танд төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Урт насалж удаан жаргаж урт удаан үрс бидэндээ сургаалан хайрлаарай гэж Булган аймаг Баян агт заманд суугаа хүний дэд хийморь аавдан улсын нийслэл Улаанбаатар хотоос таны үргэлжлэл охин Пүрэвсүрэнгээс нь гэсэн хүндэтгэл бэлэг иржээ. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Та маань хайртай үргэлжлэл охиндоо зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, охиндоо хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ? Тэгээ нэгэн сайхан дууг аавдаа зориулсан байна шүү. Та маань утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. Өглөө мандах нар шиг өдөн ассан гал шиг өрх гэрийн тэргүүн өөдрөг үзэлтэй аав минь ээ. Айл гэрийн эзэн амгалан тайван ноён руу агт морьдын хань адууны хийморьтой аав минь дэндүү сайхан заяа дулаан мөртэй уул дэргэдэх бүгдэнд гийсэн дэлхийн дайтай наруул аавдаа дэндүү хайртай шүү аав аа. Миний аав унаган морин дээр үеэлийсэн уужим сэтгэлтэй монгол хүн. Миний аав улстайгаа заяа холбосон удам дамжсан малчин он. Гургах улаан нарны нэрэг шиг уд Монгол нутгийн минь тал шиг тэнгэр хөх тэнгэрийн нэгэн үйл тэнэн уужуузантай авдан бид хайртай. Хорвоо дэлхийн нэгэн үргэлжлэл хонгорхон охин нь тань төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Гэрлийн хурдаар өнгөрөх богино хон амьдралд минь гэгээ бэлэглэсэн аавдаа би хайртай. Гэнэн томоогүй зантай намайг хайрлаж үнссэн гэрэлт хорвоогийн амьд бурхан аавдаа би хайртай. За, тэгээд энэ хорвоогийн дэлгэр дүүрэн бүхнийг танд болон таны гэр бүл үе удам төндөдхэн ерөөн хүсээ урт насалж удаан жаргаж уужим сайхан орчлондон та уртын дуушигийн дэлгэр яваарай. Сайн сайхан бүхнийг хүсье, баяртай. За, баяртай. За, сэтгэлийн дэлгэр бэлгийг хүндэтгэн зориулсан эргэмсэг охинд нь энэ ертөнцийн дүүрэн бүхнийг хүсье, дандаа харьцандан гэрэл цацруулан инээмсэглэн бишээж яваарай.